Тэгэхээр нэвтрүүлгийг үзэх тултай үзэх шигтэй болох нэг сайхан мэдээтэйгээр энэ удаа та нэвтрүүлгийг хэлж байна. TV5 одоо датком хоёр хамтран ажиллахаар болж байгаа бөгөөд манай дээр нэвтрүүлгийг маань TV5 сэдврээр Монгол орондоо яаж цацаж хэлж байгаа маа. Ингээд энэ удаад бид нарыг монголчууд юм аа тэр бүр хичээлээд байдгүй. Нэг нь сонирхолтой спорт магадгүй Америк улсаас гадаад наа Монголыг төлөнг хичээж байгаа нэг нь хүн Чикаго улс 70 майлын дайд орших Рокко Иллинойсаас биднийг үрсэн байгаа. Тийм учраас TV5 үзэгчид та бүхнийг болон гадаад суугаа монголчууд байгаа аль хүмүүстэй уулзсан бол бид нар Вашингтон ДС-ийн Reagan National Airport-аас гараад хилээд байгаа даа гэж яг одоо Чикагогийн Охара International Airport дээр ирээд нэвтрүүлгээ хийж байна. А энэ хүн бол дөрөвгүүд одоо үгийнхээ Америка UFC буюу Ultimate Fighting Championship мөн MMA буюу Mixed Martial Arts гэдгээр хичээлдэг New York-ийн State Champion болж ирсэн хүн байгаа. Энэ хүнийг Нямагийн Инхэ гэдэг бөгөөд дөрөвгүүд одоо нар хичээлгээс гадна эмчийн мэргэжилтэй хүн байгаа маа. Нямаг бол бэлгэлээ ээж байгаа. Тэр учраас бэлгэлдээр нь бид шууд бэлгэлээд клубдэр нь очихын тулд одоо энэ дэс машин байдлаар ялцгаая. Ингээд бидний нэвтрүүлгийг тавхан сонж үзсэнгээрээ. Яг одоо бид барилдааны бэлтгэл хийж байна. Үүнийг дууссаад